Хүн ертөнц подкастыг үзэж сонсдог эрхэмсэг та бүхнийхээ энэ өдрийн амар амгаланг айлтган мэдчилье. Хүн ертөнц подкастын 5 дугаар сарын сүүлийн дугаар бяцлахгүй дугаар маань сэтгэхгүй хэмээх сэдвийг үргэлжлүүлэн та бүхэнтэй хүрэхэд бэлэн болоод байж байна. За 42 нэвтрүүлгээр сэтгэхүйн тухай ерөнхий ойлголтоо өгөөд мөн Ошо өгшийн айлдвараас та бүхэндээ тайлбарлан тантрын дуудлагын талаарх сэтгэхүйтэй холбоотой асуудлаар ишлэн авч та бүхэндээ танилцуул тайлбар өргөсөн байгаа. За юуны төрөнд сэтгэхүй гэдэг маань бидний өдөр тутмын үйл ажиллагаанд маш оройтой буюу сэтгэхүйгээр бид нар үйл ажиллагаа явуулдаг ийм болж хуурж байгааг бид одоо харж байгаа тийм ээ. Сэтгэхүйн шууд өдөртөмжөнд бид нар өдөр тутмынхаа үйл ажиллагааг явуулдаг юм байна гэж ингэж ойлгож авч байна. За энэ нь одоо юуны дөрөнд одоо үзэл баримтлал болон бидэнд тогтдог үзэл баримтлалаар маань биднэрт энэ маань баталгаажиж ил болдог. Түүгээр бид нар энэ сэтгэхүй байна гэж таньж мэдэх юм боломжтой гэдгийг бид нар мэдэж авлаа тийм ээ. Үүнийгээ бид нар дотроо боловсруулах учиртайг юуны төрөнд нэвтрүүлгийн өмнө эхлээд анхааруулад хэлье. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бид өөрсдийнхөө дотоод ертөнцийг таньж түүндээ бид нэр эзэн болж түүгээр бид нар өөрийн дотоод ертөнцөө удирдах түүнийг өөрийн иргэшээлээрээ залж залуурдна гэсэн ийм ойлголт. Тэгэхээр та бүхэн энэ ойлголтыг өөр хүн дээр хэрэгжүүлэх мэтээр бодож байх магадгүй тул анхааруулж байгаа юм. Ер нь манай подкастын гол зорилго бол хүн та өөрөө нандин сайхан ийм төрлөө. Тийм учраас энэ сайхан төрлөө өөд нь өргөхөд ийм даваа шалгуурууд сургалт хичээлүүд ордог юм шүү, ирдэг юм шүү. Энийгээ мэдж аваад эндээсээ өөрийгөө эрхэм язгуурын үнцийн өөд нь өргөх юм шүү гэж ингэж гол нь өгүүлээд байгаа. Энэний цаад учир нь болохоор та өөрийгөө л харгалзсан, өөрийгөө л авч хэлэлцэн, өөртөөгөө л ажиллан шүү гэсэн ерөнхий юм санаа байгаа юм. Тэрнээс нийгэм дотор болж байгаа үйл явц энэ бүхэн болвол одоо энэ дотоод ертөнцөөр шүүгдээд шийдэгдээд явцдаг юм огт биш. Дотоод ертөнц байгаа гэдгийг нь мэдэж аваад түүнийг нь дотроо боловсруулж өөрийн эрх мэдэлтэй аавна гэдэг маань тухайн ганцтод хүний хийдэг ажил. Нийгмийн буюу хүмүүсийн хийдэг ажил огт биш. Тийм болохоор энэ манай энэ подкаст хүн ертөнц подкаст маань хүн тань руу өөрийн чинь дотор руу чиглэсэн ийм утга агуулгатай явагддаг шүү гэдгээ бас дахиад энэ ташрамд дурдж тэгээд өөрөө өөртөө ажиллах юм шүү гэдгийг анхааруулж ингэж хэлж байна. Нийгэм бол бидний хүмүүсийн нийлж зохицлоо бий болгосон ийм бүтээн байгуулалт тийм ээ. Хүмүүс үүнийг бий болгоод түүгээр дамжигдан бид нар түүнээс суралцах ийм зорилго бүхий 3 хэмжээст ийм сургалтын гариг манай дэлхийн гариг маань нарийн ширийн яриул буюу одоо энэ дээр тийм үгүүгийн тухай яриул их юм болно. Ерөнхийдөө одоо бол ийм сургалтын гариг шүү гэдгэн дээр бид нар ингээд тогтож энийг ойлгох ёстой. Тэгээд одоо энэ нийгэм хэмээх энэ бүтц маань дотоод ертөнцийн
эзэн болоогүй дотоод ертөнцийн хотголдон яваа хүмүүс буюу сэр цэхэрэг хүмүүсийн хийж бүтээсэн ийм нийгэм учраас энэ нь дотоод ертөнцийн шууд хараад мэдлийн байдгаа гэж ингэж бид нар ойлгож авч байгаа, мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр нийгэм нь өөрөө бас яадаг байх нь уу? Дэлхийн гариг шиг мөн бас сургалтын чанартай ийм бидрийг мөн сургах юм үүрэгтэйгээр энэ нийгэм маань өөрөө дотоод ертөнцийн бүх энэ агуулмжуудыг бодит байдал дээр, биет байдал дээр бий болгоод гаргаад ирчихсэн бүхэл бүтэн сургалтын систем ингэж бид нар ойлгох учиртай байдаг. За ингэж ойлгоно шүү. Одоо ийм байгаа юм шүү, ингэдэг юм шүү гэдэг ингэхээр нөө сэтгэх хүч нь ажиллаж өгөхгүй тийм ээ. Зөвшөөрөхгүй. За амьдралын чинь утга учир одоо гэр орнод ичээ чи хоолтойгоо байх, сайн сайхан амьдрах, аз жаргалтай амьдрах гэдэг ингээл яриад байна тийм ээ. Гэтэл бид нар аз жаргалын хойноос хөөцөлдөөд аз жаргалыг олох гээд явдаг биш. Аз жаргал угаас байж байдаг гэдгийг бид нар одоо мэдэж авч байгаа. Тэгэхээр сэтгэх хүний чинь зөвшөөрөхгүй тийм ээ. Хаана байгаа тэгээд аз жаргал чинь гэдэг. Чи баян бос чинь хаана байгаа юм? Бүх юмар дутагдахгүй тийм тансаг сайхан болсон чинь хаана байгаа юм? Ерөөсөө ийм асуултыг асууж ингээд чамайг одоо би төгс төгөлдөр бүрэн бүтэн болсон аз жаргалтай байна гэж хэлэхгүй байна. Үзэхгүй байна. Тийм учраас болоогүй чи хичээх хэрэгтэй. Өшөө шамд, өшөө амьдралын төлөө тэмц. Ерөөсөө энэ өгүүлэмж, энэ дотроос ирдэг энэ их тулгалт, энэ их шахал шаардлага нь сэтгэхүйгээс л ирдэг. Тэгэхээр бид нар өглөө босоод л ороо унтах хүртлээр сэтгэхүйтэй хамт байдаг гэдэг шүү дээ, тийм ээ. Энэ агуулга нь бидний хамгийн мэдэж ойлгож ухаарах зайлшгүй шаардлагатай энэ хүртэмж бидний дотоод ертөнцийн маань сэтгэхүйн гол агуулган болж бидрийг өдөр тутамд хөтлөн залуурдаж явдаг. Тэгэхээр энэ сэтгэхүй буюу дотоод ертөнц буюу одоо дотоод ертөнцийн 3 дахь төвшингийн сэтгэхүйг бид нар судлаж түүнийг мэдэж ойлгож мэдэрч аваад тэгээд түүнийг бид нар ухаарах ёстой маа гэж гол юм ингэж яриад байна. Тэрнээс биш хин нэгнийг сургаад хин нэгнийг одоо хүмүүжүүлээд хин нэгэн дутуу хүнийг харчаад тэрийг чаваас гингүүтээ тэнд багшилцав зааварлаад битгий бай гэж байгаа. Өөрийгөө л хичээ. Энэ нь одоо гол мессеж чинь. Өөрийгөө хичээ. Тэгсэн байхад бусд нь болно, дараагийнх нь болно гэж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ дотоод ертөнц гэдэг маань угаасаа хүн өөрөө өөртөө ажилдаг ийм л сургалтын систем. Тэгээд энэ сургалтын системээр дамжигдаад бид нар дотоод боловсролтой болдог. Энэ сургалтыг суралцаж хичээж хийж явж байх явцад бид нар дотоод боловсролын ийм өгөгдөлтэй болоод идэг. Бид нар тэрүүгээр бид нар оюунлагаараа дамжуулаад ухамсарлаг хэв шинж рүүгээ дөтөлдөг гэсэн үг. Энэ дотоод ертөнц нь өөрөө анхан шатны сургалтын систем үүний дараачийн шат алхамуд араасаа бэлэн хүлээж байдаг. Хамгийн ихний шалгалт буюу давх даваа бол энэ хүний дотоод ертөнц байдаг. Энэ дотоод ертөнцийг ойлгож ухаарад түүнийг таньж авсан цагт сая түүнийг бид ашиглах буюу түүнтэй бид хамтран ажиллах боломжтой болдгоо баа. Энэ санааг гол нь энэ манай подкаст энэ 6 сарын дуустал өгүүлж ярьж байгаа. Өнөөдөр бяцлахгүй нэвтрүүлэг. За бяцлахгүй нэвтрүүлэг энэ бүхэл бүтэн сэдвүүдтэйгээ яаж уялддаг юм бэ гэдгийг л ингээд бяцлагал буюу хүний мөн чанарын
тод илрэл болсон бясалгагч чанартай маань яаж ойлгох юм бэ гэдгийг нь тодтогч ингэж авч хэлж ярьж байгаа юм. Өөрөө хүмүүн таны гайхамшигт төрөлтөн гэдгээр нь өөд нь өргөж байгаа. Тэгээ та өөрөө бясалгагч чанартан тавал хин нэгэнд өдөх юм биш гэдгийг хэлж өгч таныг өөр төвшөнд гаргаж ирэх юм бодлого, ийм санаа өвөрлөж ингэж явж байгаа нэвтрүүлэг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр нөгөө бяцлах үед одоо сэтгэхүй маань хизээж зай тавьж өгөхгүй, байраа тавьж өгөхгүй. Хизээж байраа тавьж өгөхгүй. Одоо жишээ нь бяцлагын янз бүрийн аргаар хичээлээ, бяцлагын одоо ингээд ер нь энэ бяцлал гэдгийг марж хичээлээ тхийгээд анхан шатны бодол төрөхөд л яахан дөрвөр чи урдхаа хичээгээч гэдэг яг одоо дотроос ч хэлнэ. Чи урдах өөрийнхөө амьдралыг нэг тодорхой төвшөнд хүргэчээ. Тэгээд дараа нь илүү дотор хүний хөгжил, хувь хөгжил гэдэг юм руугаа явах нь зөв. Тэгэхгүй тэгээ юу юучгүй байж гэдэг ингээд нэг юм янши авгаа шиг ингээд өгөлдөг нь энэ сэтгэхүйн нөлөөлөл байдаг. Тэгээд хүний бяцлагч чанарын анхны хэлбэр болох нөгөө бид хүүхэд ахуй усаа эхлүүлээд дадуулсан байдаг тэр дадуулгыг бяцлагч чанарын маань хэлбэрээр тэр амсуургаар нь дадуулах хэлбэрээр бид нар мэдэрдэг. Энэ мэдрэгдгийг нь дотоод ертөнцийн сэтгэхүйн энэ төлөв маань маш хүчтэй баримтлан авдаг. Чи бол энэ гэж тэр дадуулах бүхний буюу дадуулах дотор нь тухайн хүний хүмүүжил боловсрал зан суртахуун зан төлөв нь тодорхойлогдчихсан байдаг. Тэгэхээр яг л тэр хүн тийм л байдаг. Энэ нь дадуулах тухайн хүний одоо амьдралын явцад хийх тэр бүх дадуулсан дадуулгын өөрнөлөө түүнийг өшөө цааш нь дэлгэрүүлэн дадуулах улам илүү хөгжүүлэх тийм дадуулгын хэлбэрээр явуулахыг л сэтгэхүй сайн мэднэ. Тэрнээс биш дотоод хүмүүний тэр мөн чанар руугаа орох, дотоод хүмүүнийхээ дуугалыг сонсох гэдгийг сэтгэхүй чинь бол хизээ зөвшөөрөхгүй буюу ойлгохгүй. Одоо нэг өөр нэгэн хүнээр авч ярил тэр хүн юус ойлгохгүй. Яаж хэлээд ч ойлгохгүй. Тэр амны гарч болно гэж нэг ярьдаг да. Яг тийм байдлаар сэтгэхүй маань бяцлагхүйг хүлээж авдаг. Бидний бяцлагч чанартай гэдгийг огтоос тэр ойлгохгүй. Тэгэхээр бид нар өөрийн сэтгэхүй үгүй буюу сэтгэхүй мөн чанараас давж гарсан энэ хүн ертөнцийн хэв шинжит сэргэмж сэхэлэг энэ төлөвөөрөө бид нар бяцлал руу шилжих буюу бяцлагч чанар руугаа дөтлөх юм боломжтой болдог. Ийм л учиртай. Сэтгэхүй чинь сэрэмж сэхэг болвол харж мэдэж ойлгож бас хүртэхгүй. Таны сэр сэхэрж байгаа тэр оюунлаг энэ танин барихын үйл явцыг чинь сэтгэхүй угаасаа мэдэхгүй. Харахгүй. Таны харж байгаа тэр оюунлаг төвшний танин барьж байгаа энэ хүртэмжийг сэтгэхүй чинь огт хүртэхгүй гэсэн үг. Тэгэхээр нөгөө бяцлагч чанар руугаа ойртохын тухайд нөгөө сэрэмж сэхээ бидэнд хэрэгтэй байдгийн учир нь энэ. Сэрхүй, сэрэмж, сэргэлт энэ нь бидэнд оюуны өмчлөл хэлбэрээр бидэнд өгөгдчихсэн байдаг. Тэгэхээр бид нэр
ажиглагч чанар гэж ярьдаг. Тэр ажигламтай чанараараа бид нар бясалгагч чанар руугаа дөтлөх тэр бясалгахгүй тэр ухааныг суралцах ийм боломж бидэнд өгөгдөөд байдаг. Амьтанд бол энэ боломж байхгүй. Амьтан бол зөвхөн дотоод ертөнцийнхөө хэв шинжит дуулууртай ийм боолын хэв шинжтэй байсаар л энэ насаа дуусгадаг. Хүмүүн заяа болвол оюунлаг бөгөөд ухамсарлаг гэгэн дээд төрөлтөн учраас эхний даваа нь энэ шүү. Энэ давааг давж иж дараагийн шатны даваанууд чинь чамд өгөгдөн тэрнээс наан өгөгдөхгүй гэж. Ийм шалгуурыг шалгадаг энэ төрлийн гариг учраас энэ дэлхийн энэ хэмжээс бол бидний заавал суралцж хөгжих гол үүрэг бүхий ийм төрлийг бий болгосон энэ гариг. Ингэж маш сайн тогтоож аваад үүнийг бүр цээжлэх ийм шаардлагатай байдаг. Альва үйл явдал тохиолдлоо гэхэд бид суралцж байгаа. Энэс бид суралцсан шүү дээ гэдэг энэ дотоод дуу хоолойны энэ лоозон, энэ цээжилсэн энэ үгнүүд мань бидэнд тус болно. Ихэнх үедээ яванда үйл ажиллагааны санаачлагыг гартаа авчих учраас энд асуудал үүсгэн гайг болоод ирнэ. Тэгэхээр заавал эхлээд энэ дотоод ертөнц гэдэг маань бидний суралцах хичээл байна. Түүний 3 дахь төвшин нь энэ сэтгэхүй гэдэг энэ төвшин байна гэдэг. Хүний зан төлөв болоод энэ харилцаа тэгээд өөртөө ярилцах нэгээд энэ гадаад орчинд илэрхийлэх янз бүрийн илэрхийллийн арга хэлбэр энэ бүхнээс шалтгаантайгаар хүний хөгжлийн дотоод нарийн юмнууд зөндөө бий л дээ. Суур утга нь энэ дотоод ертөнц юм байна. Одоо жишээ нь ингээд яруу найраг хүн ингээд яруу найраг хэлж байгалийн сайхныг хараад түүнийг яруу тансаг үгээр дүрслэх энэ арга нь соёл урлагтай багтаад явчихна тийм ээ. Сайхан дуу хуур байна. Энэ сайхан дуу хуур ингээд аялгуулахад энэ нь соёл урлагтай багтаад явчихна. Энэ нь бол хүний дотоод хөгжилтэй маш уялдаатай, маш их хүний тэр дотоод оюунлаг бөгөөд тэр сэрэм цэхэлэг тэр нандин чавцыг нь яаж хөндөж болдгийг энэ урлаг соёлоор бид нар мэдэрдэг. Түүгээр дамжуулан бид нар гайхамшигтай энэ бүтээл он цагийн гайхамшигтай авьяаслаг уран бүтээлчдийн бүтээлийг ингээд бид нар сонсож ингэж бид нар дотоод дуу хоолой дотороос өгөгдөж байгаа нэгэн зүйлийн дутууг нөхсөн ийм үйл ажиллагаа болгож бид нар соёл урлагийг ашигладаг. Гэх мэтээр бидэнд бие биетэйгээ харилцах харилцааны гэр бүлийнхээ хүрээнд бий болдог тэр хайр буюу одоо энэ халуун дулаан энэ халамж энэ бүхнээс бид нар зөндөө их юм суралцсан, зөндөө их сайхныг бид нар хүртэнэ. Тэр бүхэн дотоод ертөнцтэй хамаагүй төлөвт байх боломжтой байдаг. Тухайн нэг хүний сэрэм цэхээтэй байх буюу хүн төрлийнхөө эрхэм нандин чанарыг олж нээхэд хамгийн гол эхний даалгавар даваа нь энэ дотоод ертөнц юм аа л гэж байгаа. Тэгэхээр бид дотоод ертөнцийг алгасчаал тэгээд сайхан ад жаргалтай байж дуу хууртай, хөгжмөнтэй, найртай, гэр бүлтэй тэгээд халуун дулаан ингээд сайхан амьдраад явж байна. Энэнд бид болохгүй юм алга. Энд бол асуудал алгаа гэж хүн бодно тийм ээ. Гэтэл яг таныг ганц тоот гэдэг энэ таны сүнслэг энэ чанарыг чинь тодорхойлохоор та ганц тоот болж бууж ирдэг.
гэр бүлтэй ингээд ад жаргалтай эн чинь бол гадна талд байгаа. Таны дотор буюу сүнслэг ах үе энэ зам мөрийг чинь сүнслэг чинь хэрхэн хөгжих вэ гэдэг энэ асуултан дээр хүрэхээр энэ гадна талд байгаа бүх зүйлийн нөлөө буюу түүгээр дамжигдсан тэр ад жаргал хэмээх тэр хурдмжууд нь хий хоосон буюу худал хуурмаг мэд санагдах ийм хэмжээний ойлголт болж хуурдаг. Тэгэхээр жинхэнэ үнэн хаана байна гэхээр бидний амьд байна тийм ээ. Бид амьд байгаа л үнэн. Бусд нь худлаа байх магадaltaй байгаа нь шүү дээ. Тэгэхээр бид нар мөн чанарынхаа үүднээс асуудалд хандна гэдэг маань ийм учиртай. Хүмүүн заяаг бид өөдөн өргөн гэж яриад байгаа нь тэр амин чанараа бид юу бэ гэдгийг мэдэж ойлгож мэдэрч ухаарах нь чухал юм а гэж ингэж гол нь яриад байгаа. Тэгэхээр бяцлаггүй гэдгийг дотоод ертөнцийн сэтгхүүн маань хүлээж авахгүй гэж байна тийм ээ. Хүлээж авахгүй түүнийг ерөөсөө мэдэрчгүй, хүртэгчгүй юу байдгийг ерөөсөө хүртэхгүй болохоор тэрийг ерөөсөө мэдрэхгүй гэсэн үг. Мэдрээгүй юм чинь тэрийг байхгүй л гин тийм ээ. Ийм төлөв юм шүү гэдгийг анхааруулж хэлж байгаа. Энэ нь бидний суралцах хичээлийн 3 дахь төвшин буюу дотоод ертөнцийн 3 дахь төлөв маань мөн боловч бидний өдөр тутмын үйл ажиллагаагийн маань удирдах нийгэм дотор маш уялдаатай маш нарийн ийм холбоосоор сүлэгдэж, зангилагдж холбогдсон ийм маш тайлхад маш хэцүү ийм зангилаан донд орооцолдсон ийм ойлголт болж хуурдаг. Тэгэхээр нийгэм нь өөрөө сэтгэхүй, хүмүүс нь өөрөө сэтгэхүй. Ийм сэтгэхүй энэ харилцаанд бид нар өдөр хоногийг өнгөрүүлдэг. Энэ харилцаа тогтолцоог бид нар ухаанаар зарж, бодож, тунгааж, түүнийг эргцүүлж, тэндээс бид нар өөрийнхөө мөнх бус чанарын энэ хэн нэгнээр дамжигдж буй, илэрч буй энэ өдөр тутмын үйл ажиллагаанаас бий болдог энэ сэтгэхүйн хүртэмжийг олж таних, түүнийг ажиглалтаараа илчлэх энэ ажиллагаа нь биднэрт ихэнх үедээ тийм амаргүй. Угаасаа нийгмийн тийм ерөөсөө гадна талын энэ гадаад ертөнцийн болоод дотоод ертөнцийн нийлэмжийн хавсаатаад бидрийг ингээд жинхэнэ амин чанараас маань хөндөрүүлчихсэн байгаа учраас бид нь гадна талд амьд байгаа, гадна талд бид жинхнэрээ байгаа гэж ойлгох ийм төлөв төвшөнд бидрийг авчирчдаг. Хүмүүс гэдэг нь нийгэм тэр чигээрээ тийм байна гэсэн үг юм байна. Энэ нь биднийг суралцаадгаа үнэхээр чи гадна байгаа мó, чи өөрийнхөө дотор байгаа мó гэдгээ хардаа аль нь яг чи вэ гэдгийг олох гэд ингээд бидрийг нийгэм гэдэг төөрдөг байшин руу оруулаад хайчихсан болж таардаг. Тэгэхээр бид нар тэр нийгэм хэмээх нь хүмүүсийн доторх төөрдөг байшин дотроос бид нар гарч ирэх нь бидний суралцах хичээлийг жинхэнэ хичээлээ хийсэн түүнийг хичээл байна гэж суралцж эхэлж буй хэлбэр нь тэгж харагдана, ингэж ойлгогдсон. Тэгэхээр сэтгэхүй маань бид нарыг өдөр тутамд удирддаг байх нь байна. Бид нарыг алхам тутам удирддаг байх нь байна. Бидний агшин хорон бүрийг удирддаг байх нь байна. Тэгэхээр бид нар энийг өөрийгөө гэж бодохоос аргагүй болно тийм ээ.
дотоод ертөнцийг тэр чигт нь өөрийгөө гэж боддог нь энэ сэтгэхүйн 3 дахь төлөвт ирээд бүр ихлүү батлагдчих байна тийм үү. Жишээ нь та өөрийгөө тэр овогтой тэр гэж хэлэхэд энэ бол шууд сэтгэхүйн тодорхойлолтоо гэж ойлгоход ойлгогдно. Энэ бол таны сэтгэхүйн хийж байгаа тодорхойлолт шүү гэдэг. Тэгэхээр чи нийгэм ч угаасаа намайг тэгжил толдог, би нийгэмтэй тэгжил танигдсан гэж хүн бодно. Тэгэхээр нийгэм угаасаа сэтгэхүйтэй. Буюу сэтгэхүй мөн чанараар бий болсон тогтолцоо. Тэгэхээр адаглал бид нар нэр усаараа сэтгэхүйтэн болж өрдөг байгаа юм. Тэгээд л үзэгдэж харагдах энэ байдал тэгээд боловсрол хүмүүжил зан суртахуун энэ бүхэн чинь сэтгэхүйн тааламжт нөгөө дадуулгаар чинь тогтоог баригдаж байх ёстой ийм үжил баримтлалын чанартай ийм таныг өдөртөх хэмжээний өдөртчихсэн буюу тань эзэн болчихсон ийм хэмжээний тогтолцоо үйлчилдэг. Тэгэхээр энэ нь нийгэм мөн байгаач таны дотоод ертөнц мөн адил мөн. Таны дотоод ертөнц нийгмийг таньж төвөнийг илчилж уудлаад ирэхээр буюу сэрж сэхэрэд ирэхийн цагт таны дотоод ертөнц чинь тантай уулзахад асар хүчтэй сургалдаан бий бол. За нийгэм тийм байдаг юм биш. Нийгэм бол үнэхээр одоо нийгмээс би холдмоор байна. Нийгмээс төр зайгаа авмаар байна гэд инглихэд дотоод ертөнц чинь нийгмийн тусгал байх учраас таныг дотроос чинь нийгэмшүүлэх гэж үзээд байна. Тэгэхээр бид нэр сэр цэхэрх гэдэг маань ямар их ажил бүгдэлтэй буюу ямар хэцүү байдал бий болдог вэ гэдгийг ингэж ойлгох, ингэж мэдрэх болдог. Тэгээд ингээд мэдрээд ойлгоод хүртээд ирэхээрээ бид нар яхаа мэдхэ болчдөг. Тэгээ яах ёстой ч юм, ер нь яагаад ч яах юм, ер нь ингээл явж ий. Та тэгээд тэртээ тэгвэл өвхөөс хойш гэдэг нэг ийм ухаантай юм шиг мэрэгэн юм шиг бодолтой. Тэгээ бие биендээ ч тэрийг ярьдаг. Тэгэнгүүт тэгэл харин тийм ээ гэдэг ингэх маягтай. Гол нь нөгөө ганцдод хөгжлийн буюу дотоод боловсролын тэр их үндэс усан дотоод ертөнцөө бид нар тэрнтэйг нүүр тулж, тэрнтэйг бид нар уулзаж, тэрнтэйг танилцж, тэрнтэйг хамтардаггүй болохоор бид нэг тийм л болчдөг. Тэгээд ийм л байдаг юм чинь гэлтэй. Тэгэхээр суралцахгүй бол зүгээр л ийм л байдаг гэл яваад байна шүү гэж. Тэгээд зүгээр ийм л байдаг. Одоо тэр бус намайг хамаагүй гэсэн хүмүүс бол одоо манай нэвтрүүлгийн жишээ нь үзэж төвдөхгүй нэ л дээ тийм ээ. Энэ одоо юу яриад байгаа. Балаа ингээд энэ нэвтрүүлгийг үзэхгүй байх юм л да. Тэгэхээр жаахан сэрэмцэхээтэй буюу жаахан юм оюунлаг тэгээд нэг юмыг ултай сууртай хардаг хүмүүс бол их биш. Ухаалаг гэж хэлэхэд баг болно доо. Их ухаалаг хүмүүс бол ер нь их цөөхөн байдгийг бид мэднэ тийм ээ. Тэр шиг яг ингэж сэрэмцэхээтэй оюун боёо болоод ухамсарын төлөвийг сэрэмцэхээ авах хэмжээний тийм сүнс их ховор байдаг. Сэрэмцэхээ авахгүй нь их байдаг. Тэгэхээр одоо сэрэмцэхээлэг хүмүүс нь цөөхөн гэсэн үг. Маш цөөхөн байдаг. Сэрэмцэхээгүйнүүд нь маш олон бий. 8 тэрбум хүний за өөдрөгөөр бодоход л 1 тэрбум сэхээлэг гэж үзэж болох юм а гэж яриад байгаа тийм ээ. Манай нэвтрүүлэг дөрвөн нэвтрүүлгүүдээр ямарсан нэг дурссан. Магадгүй одоо цаг үед нэлээд тийм
сэрэмцэхээ ухамсарын нийтийн давлага нэлээд хүчтэй байгаа энэ үед бол магадгүй 8 тэрбумын 1 тэрбум магадгүй шүү гэж бодлоо гэхэд цаана нь 7 тэрбум буюу бараг бүгдээрээ шахуу сэрэмцэхээ үгүй хин нэгнүүд явцгаадаг. Хин нэгнүүд нь олон хүн цөөхөн. Тэгэхээр манай нэвтрүүлгийг үздэг ялангуяа монгол хэл дээр үзэж байгаа энэ тохиолдолд маш цөөхөн хүн үзэж сонсож байгаа. Манай нэвтрүүлэг анх 2010 онд нэгдэж байхдаа нэгч гисэн хүнд хүний сонорт сэрхүйт нь хурж үйлчилж байвал болохон дээрээ гэж анхлан эхэлж байсан. Тийм урайтай лозунтай байлаа л да. Тэр үе бодвол одоо ингээд 16 жилийн дараа гэхэд 3,000-аад одоо тогтмол үзэх ийм хүсэлтэй хүмүүстэй болсон байна гэж статистик тоогоор гарч байна л дээ. Тэгэхээр энэ байнгын тийм одоо монгол хэлтэн 3,000 хүн байна гэдэг бол миний хувьд бол бүр Тэнгэрийн дээдийн дээд аз цаашаанд үйлийг хийж байгаа азтай нэгэн болж хуурж байгаа. Ийм цаг үеийг ховор тохиолддог энэ хин нэгнүүд буюу мунхаг төлөвийн хүмүүс ихэнх цаг үеийг дийлж байж сэрэмцэхэлэг хүмүүс маш ховор байсан гэдэг юм аа. Тэгтэл одоо бол хүн ертөнц подкастыг дагдаг 3,000 хүн байна гэхээр энэ нь миний хувьд бол үнэмшмээргүй тоолдоо. За энэ нь юу болж байна вэ гэхээр нөгөө сэтгхүүч нь энэ бүхний чинь зөвшөөрөхгүй байгаагаар илэрж байгаа. Одоо нөгөө бяцлагч чанартан бяцлах хүйг энэ төлөв энэ сүнслэг энэ ухамсарлаг гэх юм бол нөгөө сэтгхүүч хүлээж авдаггүй учраас ихэнх нь сэтгхүүдэд хүлэгдсэн байх учраас энэ бяцлах ахуй энэ төлөвийг хүлээн зөвшөөрдөггүй. Энэ бол зүгээр лам хүний л хийдэг ажил байх. Эсвэл бол онцгой төрсэн хүний хийдэг ажил байх. Энэ ямар ч шаардлагагүй хэрэггүй гэж. Одоо нийтийн буюу одоо олныг хамарсан хэлбэрт энэ бол шилждэггүй. Энэ боломжгүй байдаг. Яг тэгэхээр ганц тод хөгжлийн хэрэгцээр танигддаг ийм ганцхан шалгууртай учраас өнөөх нь олуулаа нийлчихсэн бужигнаад ахаар тэрэнд энэ шалгалт нь тэнцэхгүй болно гэсэн юм үгтэй юм л да. Тэгэхээр нөгөө энэ бяцлагч чанартайгаа нэгдэнэ гэдэг нь бид нар өөрсдөө сэрэмцэхээтэй болж сэргийг төлөвөөрөө бид нар аливаа зүйлийг ажиглан тунгаах, шинжиж таних хэлбэрийн энэ оюунлаг энэ чанар ашиглах юм зайлшгүй шаардлага тулгардаг. Ингээд энэ оюунлагын энэ хүртэмжийг хүлээн авах энэ сэрэмж нь хэр байна вэ гэдгийг чинь шалгадаг. Тэр шалгуураар нь одоо жишээ нь манай хүн ертөнц энэ подкаст маань нэгэн шалгуур болж өгч байна гэсэн үг. Тэгэхээр бяцлал гэдэг нь юу юм бэ? Бяцлахгүй гэдэг нь юу юм бэ? Мөнөө бидний мөн чанар руугаа орох тэр яг амин чанараа өөдөнд өргөх. Энэ утга чанарын үүдэн дээрээс хүмүүн заяаныхаа үн цэнийг өргөж ирэх энэ боломж нь л ингэж л сайн олгогдно. Тэрнээс мэдлэг мэдэмхийрлийн түвшинд бол хий хоосон л болж өнгөрнө гэж ингэж яриад байгаа юм л да. Тэгэхээр заавал бид нар дотгошлох ёстой. Энэ дотгошлохыг чинь сэтгхүүч нь эзэж хүлээн зөвшөөрөхгүй. Ийм л шалгуур бидэнд ирдэг. Энэ шалгуурыг давсан нь одоо манай подкастыг үздэг эрхэм та бүх юм шүү дээ гэж ингэж олзуурхаж ярих болчиход байгаа юм.
Тэгэхээр нийт одоо буюу нийт хүмүүс нийгэм бол манай подкастыг үзэхгүй нэ шүү дээ, тийм ээ. Тоож үзэхгүй. Ойлгохчгүй. Юугаа яриад байгаа юм гээл ойлгохгүй. Ойлгож байгаа цөөхөн та нар маань энийг хүртэж байна гэдэг маань өөрөө оюунлаг сэрэмж чинь бололцооны байна шүү гэсэн энэ шууд утга, шууд энэ агуулга гарч ирж байгаа. Тэгэхээр та өөрийгөө голохгүй гэж хэлээд байна тийм ээ. Та хүмүүн заяа болохоос хин нэгэн биш юм чинь та өөрийгөө голох тухай асуудал байхгүй шүү дээ тийм ээ. Тэгээд хин нэгний мөн чанарыг хайхад олдохгүй. Хүн чанарын хүн төрлийн мөн чанарыг хайгаад мөн олдохгүй. Энэ нь хүний үзэл баримтлал дээр толгуурлаад хэлэгддэг юм хэлэмж болж бас ингэж босч ирнэ. Нэгдүгээр үзэл баримтлал гэдэг нь хин нэгэн дээр тогтно. Үзэл баримтлал үгүй нь хүн дээр тогтно. Ийм хоёр ойлголт гараад ирдэг. Нэг бол үзэл баримтлалтай, нэг бол үзэл баримтлал үгүй. Тэгэхээр нийгэм маань өөрөө үзэл баримтлал дээр тогтдог гэж хэлж байна тийм үү? Сэтгхүүдээр тогтож байгаа юм чинь нийгэм нь сэтгхүүдээр тогтсон, сэтгхүүгээс үүсэн бий болсон нийгэм юм чинь энэ чинь өөрөө үзэл баримтлалын шууд удирдлагын дор очтгоо гэсэн үг. Тэгэхээр хэн нэгнээс хүн болон төгөлдрж ин гэдэг маань энэ үзэл баримтлалыг бүрэн таньж ойлгож буюу сэтгэхүй мөн чанарыг бүрэн олж нээж таньж тэр хүртэмжүүдийг нь хүлээн авах ажиглагч мөн чанараараа түүнийг илчилж нотолж баталсан. Энэний дараа сая хүмүүн болон төвлөрчих энэ урсгал, энэ хөгжлийн буюу дотоод нарийн энэ боловсролын энэ урсгал нь аяндаа хүмүүн заяар хөтэлдэг. Ингээд бид нар 3 дахь төвшний сэтгэхүй хэмээхийн төлөвт гацах магадлал маш өндөртэй байдаг. Энэ яагаад гацах болдог вэ гэхээр одоо сэтгэхүй болвол сэтгэхүйг хэн илүү баримталдаг, хэн илүү сэтгэхүй дээрээ төвлөрдөг вэ гэхээр эрэгтэй хөөстөн. Тэгэхээр эрчүүд сэтгэхүйн шууд хараад байдаг буюу сэтгэхүйгээс зөрчих, сэтгэхүйг онгочих, уудлах, сэтгэхүйг өөмүүлэхийг хамгийн их эсэргүүцэн зогсдог нь манай эрчүүд. Тэм учраас дэлхийд даяар бүх улс үндэстэн эрэгтэй удирдагч нартай байдаг. Яг гэвэл сэтгэхүйн тааллаар байхгүй бол болохгүй учраас тэр сэтгэхүйн үзэл баримтлалаа хамгаалж байх ёстой учраас ардчилсан үзэл баримтлал, социалист үзэл баримтлал, либерал одоо юу гэдгийг ингээл үзэл баримтлалууд дэлхийгээр тарчсан. Тэгээд хоорондоо хинэн зөв хинэн буруу гэдгийг үзэж тарж байгаа ийм цаг үе шүү дээ, тийм ээ. Тэгээд одоо ардчлал нь одоо дэлхийд нэлээх ноёлж байгаа ийм цаг үе. Гэтэл энэ нь юу үзэл баримтлал. Гэтэл энэ үзэл баримтлалаас урсгалаараа танин барьсан тэр энэ чанарынхаа оюунлаг урсгалаар хүмүүн заяар хөдөлтөлнө гэдэг маань энэ бүхнийг орхино гэсэн үг болж байна. Тэгэхээр үзэл баримтлал үгүй төлөв рүү бид явах ёстой гэдэг нь тухайн хүмүүн заяаны үндсэн цөм болсон сүнслэг ахуураа дөтөлж байна л гэсэн үг.
ямар нэгэн үзэл баримтлал байгаа учраас бид нар хоорондоо дандаа маргалдан тэмцэлдэж, дайтаж, цус урсгаж тэр дийлэхдэггүй нь хамаагүй. Миний үзэл баримтлалыг доромжллоо. Миний үзэл баримтлалыг үгүйсгэлээ. Тийм учраас би үүнийг, түүнийг, тэд нарыг, тэр улс үндэстнийг газар хөрснөөс арчина. Сэтгэхүй бол ингэж л ажилтдаг. Тэгэхээр хүний дотоод мөн чанарын асуудал нь хэзээ ч олгогдохгүй. Тэгэхээр энэ олгогдохгүй байгаа тохиолдлыг бид нээж илрүүлж түүнийг танихгүйгээр л түүнээс гарахгүй гэсэн үг. Тэгэхээр сэрэмжлэхэ гэдэг нь ямар их чухал вэ гэдэг нь эндээс бас батлагдаж харагддаг. Ийм учиртай мөн чанар гэдэг маань өөрөө дотор байна, гадна бол байдаг юм а, тийм ээ. Одоо жишээ нь хүний хэн нэгний мөн чанар гэдгийг бид нар яаж илэрхийлж байгаа? Яаж түүнийг таних юм? Харах юм. Хэн нэгнийг өөрийг нь харна гэсэн үг, тийм ээ. Хэн нэгнийг өөрийг нь харна. Тэр хардаг, оюунлаг, ажиглагч энэ чанар маань бидэнд угаасаа өгөгдөгдөй байгаа. Тэгэхээр нөгөө оюунлаг энэ чанараа ашиглаад бид нар өөрийнхөө хэн нэгнийг харна гэсэн үг. Түүнийг харж иж, түүнийг илчилж байж, уудалж тэгээд түүнийг нүцгэлж хайна. Тэгэхээр тэр юучгүй илчлэгдэнэ. Ингэжээс түүнийг мөн чанар үгүй юм байна. Ямар ч мөн чанар оршдоггүй юм байна гэдгийг нь танина гэсэн үг юм байна. Гэтэл хэн нэгнүүд ч өөрсдөө мөн чанартай гэж яриа шүү дээ, тийм ээ. Одоо миний мөн чанар, хүний мөн чанар гэж яриад байдаг. Гэсэн мөртлөө жинхэнэ мөн чанарын буюу тэр амин чанарынхаа, бясалгагч чанарынхаа энэ агуулга дээр өрөөсө хурж ирдэг. Нөгөө сэтгэхүй тааламжт энэ нөхцөл дээр л, тэр тоглолтын дээр л, тэр тайзан дээр л байгаад байдаг. Тэр тайзнаас буух дурггүй. Тэгэл жүжиглээл тоглоод байна. Тэг улам илүү гүн жүжиглээл, улам бол илүү сайн жүжиглэх тусам олон мөлийг алга ташлт аавна. Алга ташаад байх тусам улам илүү нөгөө жүжиглэлтэндээ илүү их сэтгэл зүрхээ зориулна. Тэгээд ахаар тэр чинээгээр сайжрлыг болно. Энэ нь юу гэсэн үг байна вэ гэхээр бид нар амьдралд гэдэг энэ тайзан дээр жүжиглдэг юм шиг гэсэн юм санаа гараад ирдэг. Тэгээ нөгөө дотоод ертөнцийн сэтгэхүйгээ таниагүй байгаа тохиолдолд бид жүжиглэхээс л аргагүй болчихдог. Үзэгдэж харагдахын тухайд юм чинь. Алга ташаад байвал тэгээд болж байгаа юм байна. Ой, за тэгвэл ингээ гээд. Улам л нөгөө сэтгэхүйн тааламжт байдал руу яваад байдаг. Тэгээд эн чинь сэтгэл нь сэтгэлэн доороос нь бүр ингээд түлхээд өгнө. Уухай гэд. Тэнгүүд чинь зүгээр л нөгөө дөрдөө орчихсол яваад байна. Тэгээ нөгөө хичээл сургалт энэ нөгөө сургалтын төрөл нэг ерөөхдөө ойлгохгүй мэдэхгүй. Тэгээ мэдрэхчгүй явсаар байгаад хорвоог орхих болдог. Энэ хорвоод мэдлээд хорвоогоос явах тухайн энэ завсар зайд л эдгээр яах юм бэ гэдгийг яриад байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Бид нар хөгжих, дотоод хөгжилтөд дөрөөлжил бид нар амин чанарынхаа хөгжлийг яринөхөөс биш энэ амьдрал хэмээх чинь хуурмаг үзэгдлийн энэ тайзан дээр бид нар хичнээн гоё дүр тоглоод нэмэргүй гэж байна. Энэ бол хэрэггүй зүйл гэж байна. Энд бол суралцах юм байхгүй. Тэр жинхэнэ амьдарч байгаа юм шиг жүжиглээд яваад байгаа юм аа. Тэгэхээр манай
подкастын гол яриад байгаа энд амьдрдаггүй юм аа. Та бол амьдрдаггүй, та бол суралцагч шүү гэд хэлээд байгаа гол энэ санаа нь энэ амьдралыг тайзгээд тэгээд тэр амьдарч байна гэдэг чинь жүжиглэлч юу гэж хэлж байгаагаар одоо мөн бас тодорхой болж байна тийм ээ. Тэр сэтгэхүй ийм айхтар хуурм эхэлдэг. Энэ хуурм эхлэлтийг бид нэр таних тухайд ой санаанд орно л доо. Хүн чинь нөгөө ухаан дамтын юм болохоор энэ нэг л биш ээ. Одоо яах вэ? Одоо нэг ийм л юм ч одоо бүгдөө тэгэл ингэж байгаа юм чинь. Одоо тэгэл бүгдийн жишээ дагна та гэд ингэдэг. Жаахан сэрэмж авмаар болох нь болдог. Гүйцэд сэр сэхэр гэдэг маань тухайн хүний өөртөө ихээр ажиллаж байгаагаа шалтгаалаад явчихж байгаа юм л да. Ер нь бол урд насны ерөндөг энэ одоо насанд ирээд өсөж хүмүүжсэн орчин тэгээд дотоод боловсролын янз бүрийн шашин суртахуунч гэдэг юм ингээд гүн ухааны янз бүрийн юмас болоод ингээд тодорхой хэмжээний тийм мэдлэг мэдгэдэггүй болох байх гэдэг юм байж болно. Гол нь таны өөртөө ажилласан ажиллагаанаас шалтгаална гэдэг байна. Тэгэхээр манай подкастыг хөтөж сонсож байгаа та бүхэн юунд суралцах юм? Яг яаж энийг амьдрчсан гэж үзэх юм? Хүний тэр энэ заяа гэдэг чинь яг юугаараа үнцэнтэй юм? Энэ бүхний анхдагч их мэдлэгийг та бүхэн подкастаас олж авч байгаа гэсэн үг. Тэгэхээр анх шатны багч гисэн ийм ойлголт учраас та бүхэн алдалгүй сонсож үзснээ өөрийн дотор боловсруулахдаа хичээхэн чухал юм аа. Тэгэхээр өөрийн дотроо боловсруулна гэдэг маань нөгөө бодлын хүчийг ашиглана шүү дээ, тийм ээ. Бодол маань өөрөө хязгааргүй хүчтэй гэдгийг бид мэдэж авсан, тийм ээ. Түүний эрчим хүчийг бид нэр ашиглана. Тэгэхин тухайд бид нар бодол энэ ухааныг маш сайхан сүлэлтүүлэн хэрэглэнэ. Энэ хэрэгт нь бид нэр өөрсдөө бодол тустай байдгийн бодол өөрөө бодоод байдгийн биш. Бид өөрсдөө энэ дотоод ертөнцийг хэрэглэх эзэн. Тэгэхээр эзэн шиг эзэн болохын тухайд та өөртөө ажиллахаа жаахан урагшин тавиарай л гэж. Ингэж л манай подкаст гол ярина ингэж явагддаг. Сэтгхүү дээр бид нар нам тавилдаг. Үнэхээр яг ингээл бууж өгдөг. Тэгээд хэн нэгэн чигээрэл дуусгаар болдог. Сэтгхүү бол асар хэцүү, маш хүнд. Мэдэх нь мэдэж болох болж ойлгоход тийм амар биш. Ойлгох ямар ч боломжгүй гэж хэлэхээр тийм хэмжээний өндөр түвшний сургалтын ийм систем, бүхэл бүтэн систем. Тэгэхээр бид нар өөртөө эзэн байх тухайд санал сэтэд мэдэж ойлгоод болчихгүй гэдгийг нарийн учир цаашаа явж байхад ингээ харагдаж байгааз улам л илүү гүн гүнзгий болоод тэгээд энэ ойлголтоос давсан зүйл нь өөрөө гадаад ертөнцид байдаггүй. Тэгээ чиний одоо буюу амьдралын туршлагт байдаггүй зүйл учраас хурддаг, гацдаг. Тэгэл одоо их л хичээлээ явлаа гэхэд дотоод ертөнцийн 3 дахь төвшин дээр ирээд сөхрөд очиждаг. Тэгэд энэ ямар хэцүү яхаараа ийм зовлонтой яасан гэж
хизээ хийсэн нүглээр би ингэж тарчлан зовж байгаа юм бэ гэж. Ингэх ерөөсөө шаардлагагүй хүмүүсээ манай подкастыг үзэгч хүмүүн заяатан минь ээ. Тавл тэгж гаслан сөхөрж унаад байгаа тэм зовлонт нь биш. Тэр чинь хичээлээ хийж байгаа хин нэгнүүдийн үйл явц. Тэгэхээр хин нэгнүүдээ бид нар өөрсдөөсөө тусдаа авч хараад тэгээд тэр ажиглалтын буюу тэр оюунлын харцаар тэр толон тусгал нь бидний мөн чанарыг илүү тодтогч өгж бидэнд илүү ойлгож өгнө. Ингэж хэлээд байна шүү дээ, тийм ээ. Одоо энэ сэтгэхүйн 3 нэвтрүүлгийг дамнуулан одоо энэ толон тусгалын тухай ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүн заяа гэдэг нь чухал болохоос биш, яаж яваа хин нэгэн чинь чухал биш гэж байгаа нь энэ сэтгэхүйдээр ирээд нэлээд сөхөрч унах хэмжээнд хүртэл болж байгаа нь өөрөө нөгөө сэтгэхүй маань өөрөө тэгтлээ их чаргууцалдж байгаа хэлбэрээр илэрч байгаа юм л да. Бүх юмыг болно болохгүй дэг ёс дүрм журм энэ бүхнэр чинь цагдан хорж байгаа учраас бидэнд гიშгэх газар олдохгүй болдог. Тэгээд бүр ингээд хаанаас ч тусламж ирээд нэмэргүй, хинч тусалж чадахгүй, тусламж хийж юу юм, яаж туслах юм, хинч туслах юм, бурхан байдгийг худлаа юм байна. Бурхан байсан бол яагаад би ингэж зовх ёстой юм? Би бурханы хүүхэд юм бол яахаараа ингэж гээд ингээл байна. Тэгээ эн чинь яг нөгөө сэтгэхүй хинбэ гэдгийг таних боломж нь бүрдсэн л тийм төлөвлөлтөө. Тэгэхэд хүн өөрөөгөө тэр байна гэд хамт нураад унцдаг. Нурж унжаа таны хин нэгэн шүү дээ гэдгийг бид нар мэдэж авахын тухайд энэ подкастыг үзэж байгаа гэж чинь учир утга гарч байна гэж ингэж ойлгох учиртай гэдэг шүү дээ, тийм ээ. Тэр зовоод уйлаа тарчлаад орилж байгаа. Та биш ээ, та тэр тэгж байгаагаар та ингээд дотоод мөн чанараас хар. Тийм бол тэр уйлж харилж байгаа хин нэгэн төдийхөн маань та өөрөө биш болохыг танихын зэрэгцээ нөгөө тэр уйлж орилдог хин нэгэн чинь таны мэдл шилжээд ирнэ. Тэг одоо яах вэ гэд арга барсан хүүхэд уйлаад аав ээж тэрэг өгöd ирж байгаа шиг. Тэгтэн л бид оюунлаг сэрэмцэхээтэй огтож авах тухай зүйл юм шүү дээ. Тэр ингэж байгаа маань өөр бидний хичээл даалгавар хийж байгаа хэлбэр юм. Хичээл даалгавар хийн гэдэг маань угаасаа ингээд ширээний ард суугаад ч юм ингээд байдаг. Эсвэл одоо нэг тийм зорилттой тийм нэг байдал үүсгчээд тэрэн дээр одоо онцтон авах гээд байх ийм асуудал огт биш шүү дээ. Хамгийн гол юм нь өөрийнхөө сэрэмцэхийг гол нь сэрүүн авч явах. Өвнийх амар хэлэхэд их юм одоо олон үг гарах гадах боловч сэрүүн байхад л болчихно гэж байгаа. Тэгэхээр би сэрүүн биш байгаа тэгээ яатсан. Би унтаагүй би сэрүүн байна гэж хүн бодно. Тэгэхээр та сэтгэхүйн төлөв сэрүүн байгаамаа. Та оюунлагын төлөвт ухамсарын төлөв сэрээгүй байна гэдэг ингээ хэлэхээр тэр сэрэлт гэдэг чинь яадаг зүйл юм. Тэгээд яавал сэрсэн болох юм. Тэр нь ямар одоо үзүүлэлтээр яаж илэрх юм гэдэг ингээд хойноос нь өмшөж мөрдөөд явах юм учиртай юм л та. Уусаал тэгдэг. Тэгж байгаа хүмүүс л одоо манай подкастыг үзэж ингээд дуустал нь үзэж байна л гэсэн үг юм байна. Тэгэхээр та нар маань илүү их боломжтой, илүү их энэ насандаа хүмүүн заяаныхаа хэргийг бүтээх юм боломжоор
хангагдж байгаа ийм азтай төрөлтнүүд гэж өөрсдөө ойлгож ингэж урамших хэрэгтэй. Тэгээ энэ урамшлаараа бид өөрсдөө өргөнө гэдгээ хийж болно. Хүмүүн заяага өдн өргөнө гэдэг. Таны хэн байх ч өрдөө хамаагүй шүү дээ, тийм ээ. Хэн байсан, хэн болчихсон, хэн болох гэж яваач нь энд хамаагүй болж ийн гэж шүү дээ, тийм ээ. Голонтой хүмүүн заяатаа. Эн чинь өргөгдөж байх ёстой үн цэн байхгүй юу? Үн цэнийг өргөнө. Тэрнээс үн цэнгүй зүйлсийг бид өргөөд эмрүү төдөр чинь өргөхийн аргагүй хүнд хэцүү. Хүмүүн заяа буюу сүнслэг энэ заяа бол маш хөнгөн, маш гэрэл баяр баясгал ад жаргалаар дүүрэн хамтдаа өргөгддөг зүйл. Тэгэхээр сэтгэхүй бол өргөхгүй байх нь шүү дээ. Сэтгэхүй бол таны мөн чанар хизэж өргөхгүй. Одоо нэг хуурж молигдож байгаа л тэгэл нэг юм өргүүлчих гэх юм байхгүй байна шүү дээ. Бүх юмыг танинд чинь. Юу буруу зүгийг бүгдийг мэднэ. Юу буруу, юу зөв болчих гэдгийг бүгдийг мэддэг учраас тэгээд тэр чинь хэрийн баг юм туурдахгүй. Өөрөө залмих, өөрөө арга ухаан учраас хэрийн баг юм туурдахгүй. Маш нихур, маш юм байна. Нэг тийм айхтар тийм нэг нихур юм байна гэдэг. Хүмүүс байдаг шүү дээ, нэг тиймэрхүү байгийн гэсэн үг. Юунд ч уртахгүй. Тэгэхээр бид нар тэрийг хуурах гэж хэрэггүй байх нь шүү дээ, тийм ээ. Сэтгэхүйн аргыг олох гэж хэрэггүй. Түүнийг зүгээр орхичих нь буюу түүний мөн чанарыг нь л гаргаад ирэхээр тэр өөрөө мөн чанаргүй юм байна гэдгийг таних нь чухал гэж байна. Тэр мөн чанаргүйг нь таньсан тохиолдолд одоо бид нар өөрсдийнхөө мөн чанар руу явах буюу өөрсдийнхөө мөн чанарыг эрен сурвалжлах энэ аяллаа цааш нь үргэлжлүүлэхэд сэтгэхүй тантай хамт явах чадваргүй буюу байсан газараа үлдээл хоцорно гэсэн үг. Энэ нь өгсөө өгөхөөр бид нар дотоод ертөнцийн биш, сэтгэхүйтэн биш. Бид нар бясалгалтан, бид нар эрэлж. Бид бясалгахгүй мөн чанартай хүмүүн заяа. Энэ нь бидний өргөх үнцэн. Хэн нэгэн бол ерөөсөө өргөхдөх шаардлагагүй гэж шүү дээ, тийм ээ. Бид нар утгалтаад, бөөгнөрөл ингээл зууралдаал, холилдоол, чангараал тэгэл дуусна. Тэр бол махан биетэй мэн хамт ингээд дуусах зүйл. Энэ бол сургалт. Энэ сургалтаас бид нар суралцж, түүнийг нотлож, баталж, өөр дээрээ туршлагажуулан байж бид нар гарч ирээд тэгжэж бисэд сая өөрсдөө өргөх нь байна. Гэхдээ заавал тэг туршлагацсан дараа гэж байгаа юм биш. Ер нь та бүхэн сонсож байгаа, та бүхэн үзэж байгаа, та бүхэн зүгээр л өөрийнхөө хүмүүн заяа гэдгийг л өөд нь өргөх тухай бод. Тэгэл юм бол танаас баяр төрөөд ад жаргалтай болоод явчихна. Энэ бол хүнд байдаг ямар ч үн цэнгүй, ямар ч үн төлбөргүй ийм ад жаргалын бэлэг. Хүн өөртөө бэлэг байдаг. Тэрнээс биш хинч бидэнд үнцэнтэй бэлгийг өгч дийлэхгүй чадахгүй буюу тийм үнцэнтэй бэлэг энэ хорвоод байхгүй. Тэгэхээр бид нар өөртөө гайхамшигтай үнцэнтэй бэлэг байх нь шүү дээ, тийм ээ. Энэ утгаараа бид нар гайхамшигтай дээдийн дээд төрөлтөн. Энэ гариг дээр бид нар ухамсарын ямар ч хэмжээст хүрэх боломжтой. Тэмцэс дотоод ертөнц гэдэг анхны шатныхаа давааг маш нэн төрөм давж гараад дараагийнхаа шат руу орох учиртай байна гэж. Ингэж л ярьж өгүүлээд манай Хүн ертөнц подкаст маань дотоод ертөнцийн 3 дахь түвшний сүүлчийн нэвтрүүлгээ ингээд өндөрлөж байх юм. 6 дугаар сард 3 нэвтрүүлгээр дотоод ертөнцийн дээд шат буюу ухааны тухай бид ярилцсан. Ухаан
нэлээд яриатай боловч ямар ч байсан тодорхой төвшний ойлголттой болцгоогоод түүнээс хойш бид өөрсдийнхөө дотоод боловсрлоор өшөө цааш нь дэлгэрүүлэн ухааны цаглашгүй гайхамшигт болохыг отолж батлана. Ийм боломжтой. За энэ удаагийн нэвтрүүлгийг ингээд өндөрлөе. Дотоод ертөнцийн сэтгэхүй хэмээх ойлголтын талаар анхан шатны товчхон мэдээлэл ойлголтыг мэдлэгийг та бүхэнд дамжууллаа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. 6 дугаар сарын 3 нэвтрүүлгээр эргэн уулзлаа. Түр баяртай.